Замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль гэж замын хөдөлгөөнөөс илүү ноото нэг хууль байгааг бид мэдэн шүүмжлэнэ. Гэвч дарга нар тоож дэлдэхгүй. Дэндүү болон цоорхоотой дэндүү их хуулиа зөрчсөн хуулилдаа өөрөө. Журмаар зохицуулдаг Баатар болж нэг хэсэг баахан жолоочийг нэгдүгээр игнэгээр зорчив хэмээн торгосон. Гэтэл нэг нөхөр заргалдаад үзсэн нь харин нэгдүгээр игнэгээр зорчих нь дүрм зөрчсөн хэрэг биш гэдэг нь тогтоогдлоо. Учир нь нэгдүгээр игнэг тусгаарсан шар шугам нь хориглох биш харин анхааруулсан шугам байж таарав. За ингээд баахан жолооч торгуулсан мөнгөөрөө хохирлоо, торгуул сугуулсан мөнгө нь харин тэрчгтэй дашин шог. Одоо бас нэг асуудал уурцгал хөдөлгөөд байгаа. Жолооч бичиг баримтаа мартсан бол торгоно гэсэн залт замын хөдөлгөөний дүрмийн 29-нд байгаа ажээ. Гү яах вэ? Энэ тэнд бичиг баримтаа хайж гээчихгүй хэмээгээд ихэвчлэн машиныхаа урд хайрцагт орхидог. Өөр машин барихаар бол тэрчгт мартаад явах асуудал бол зөндөө. Мартна гэдэг чинь маниас урд гарсан юм шүү дээ. Тэгээд үнэмлэхээ мартсан жолоочийг торгож өнөө олон тэрбумын үнэтэй төхөөрөмжөөрөө торгуулийн хуудас хэвлэхээр тэр хэвлэсэн хуудсан дээр нь тухайн жолоочийн нэр аваг үнэмлэхийн дугаар эрхээ асуусан үгэн дураат гараад ирдэг гэж байгаа. Ингэж гарч ирж тухайн хүнийг машин жолоодох эрхтэй юм байна гэдгийг нь баталгаажиж гарч ирчгээд байхдаа чи бичиг баримтгүй байна. Жолооч мөн ч юм уу биш ч юм уу гэж дооглоод ер хайхардаггүй нь үнэн юм. Дээрээс нь бас нэг хэрэг дээр хоёр шийтгэн. Замын хөдөлгөөний дүрм зөрчсөн хэрэгээр торгож мөнгө салгах хэрнээ дүрм зөрчсөн тул оноо хаснаа гэж даапаална. Нэг хэрэг дээр хоёр давхар шийдэгдэггүй хууль байдаг гэсэндэ харин замын хөдөлгөөний дүрм болон жолоочийг торгох үүрэгтэй цагдаа нарт бол энэ хууль үйлчилдэггүй. Тэд торгоно гэсэн бол торгож л таараа.